За тэгээ гадаа амир хөтө байна. Ам гар ам бүр бэрэд гар бас бэрэд одоо нэлээд даарч байна. За тэгвэл энэ гар даарах бэрх юу гэдэг болоо? Ширида гэдэг. Сүн шиллөө ёо. Hey what's up guys? Та бүхэндээ ээлжид солонгосчлынхаа хичээлийг ёйдууд одоо хийх гэж байна. За ийм өндөр өндөр барилга бүр айгүй өндөр өндөр барилгууд дэрсэн байна. За тэгвэл өндөр барилга гэдэг солонгосор юу гэдэг болоо? Coaching building гэдэг байгаа. Coaching commoor гэж бас ярддаг. Вау, ямар өндөр юм бэ? Вау гэдэг ер нь солонгосоор юу гэдэм болоо? Тэ баг. Тэ хослолж гэж болно. Вау, тэ баг гэж хэлж болно. За, тэгвэл ямар аврах юм бэ гэдгийг солонгосоор юу гэдэм болоо? Вау, кодеане. Кодехада гэдэг байгаа. Кодехада гэдэг нь болохоор аврах том гэсэн үг. Кодеан Чингис хаан гэж болно шүү дээ, тэ. Агу Чингис хаан гэж хэлж болно. Одоо яг тулгардаг асуудлуудын талаар та бүхэнтэй хуваалцъя. За, солонгос одоо такси барьлаа. За, тэгээ энэ зогсоод өгөөч гэдэгдэг. Тэнгүүд одоо би бас анх тэгж утдаг гэсэн бохгүй. Нэрида гэдэг чинь болохоор буух шүү дээ. Яг нь нэрэж үсэе юу гэж хэлдэг байсан. А яг хөө сонсож байгаа нь бол ойлгох хэд ойлгоно. Гэхдээ сажааним яг нь сайваж үсэе ёо гэдэг байгаа. Энэ зогсоогоод өгөрөө гэж. Савууда гэдэг нь болохоор зогсох шүү дээ, тий. За, тэгээ та бүхний харж байгаа энэ барилгуудыг бол бүгдийн обстерл гэдэг байгаа. Обстер кучин обстерууд таны ажил хийж байхад цогцлбор апартнууд их байдаг шүү дээ. Солонгосоор апат гэдэг. За, тэгээд тэр цогцлбрыг нь тэр чигээр нь юу гэдэг байгаа юм бэ гэхээр танжи гэдэг. За, тэгээд ил данжи, и данжи, сам данжи гэл те. Тэн дотор болохоор одоо 100 тэдгээр үлгэд 100 тэдгээр дун гэл. За, та бүхний харагдчих байгаа тэр ногоон бүрхи зүйл юу вэ гэвэл солонгосын засгийн газар байгаа. Засгийн газар гэдэг чонбу гэдэг байгаа. Чонбу. За, тэгээд чонбуэсо кран결정은 내렸어요. 티 засгийн газар тим шийдвэр гаргасан ингээл тий. За, тэгээд солонгосын одоо маш том одоо талбайнууд байна тий. Тэр талбайг болохоор Гуанжан гэдэг байгаа. За, тэгээд сквадрын талбай гэж болно тий. Сукпатер тат Гуанжан гэх юм уу? Ам бүр амир бэрч гэсэн байна. Оо, өмчөн чүмнээ баке. Баке өмчөн чүмдэ. Оо. За, тэгээ гадаа амир хөтө байна. Ам гар ам бүр бэрэд гар бас бэрэд одоо нэлээд даарч байна. За, тэгвэл энэ гар даарах бэрх юу гэх юм болоо? Ширида гэдэг. Сүн шиллөө ёо гэдэг байгаа. За, тэгээд ширида гэд одоо нэг ир үсэг байгаа сте. Тэгвэл гар даарч байна гэдгийг болохоор хоёр ирээр үсэг нэг ил үсэг болгочтой байгаа. Тэгэхээр сүн шиллөө ёо. Сүн шиллөө ёо. За, тэгээд энэ удаагийнхаан хичээлийг үүгээр өндөрлөж байна. Тэгээд зам тааралцсан сансан болгоно та бүхэнд солонгосоор арилах заалаа. Тэгээд одоо дараагийн бичлэг хүртэл төр баяртай үзэгчтэй.